Сайн байцгаана уу? Их түүхэн жимээр подкастын зочин амирт шинжилгээ ухааны технологийн их сургуулийн сургалтын бодоо зохицуулалтын дарга доктор Мигмрын Эрдэнэт яг ирсэн байна. Сайн байна уу? За сайн байцгаана уу? Танаа одоо бид хоёрын подкастыг үзэж байгаа хүмүүстээ бас энэ өдрийн мэндийг хүргье. Баярлалаа. За юуны өмнө одоо шинжилгээ ухааны технологийн их сургуулийн түүхийн багшийн хувьд бас энэ олон жил Монголоор явж байгаахаа хувьд бас сургуультай тодорхой хэмжээгээр хөрөнгө оруулалт өгөх ёстой гэж боддог. За тэр хөрөнгө оруулалт нь заавал мөнгөний хэлбэрээр байх албагүй те. Өөрийнхөө чаддаг зүйлээрээ одоо багш нараага нэвтрүүлэгтээ урьдаг ч юм уу. Ингээд өөрийнхөө чадлаараа бас тусалъя гэж боддгийн. Тэгээд энэ удаа бас эсэлтэй холбоотой бас нөгөө манай пэйжийг 21 аймгийн одоо 300 мянган хүн дагдаг. Тэгээд тэр хүмүүс маань хүүхдүүдтэй нас шүтээс дарах сонирхолтой хүмүүс байгаа бах гэд энэ удаагийнхаа подкастыг эсэлт зориулж байгаа юм шүү. Ер нь бас гоноо өөрчлөгдсөн үү? За юуны өмнө бас одоо сургуулийнхаа тийм ээ энэ манай гол одоо бас энэ ажлуудыг олж хараад бидэнд бас ингээд хоёргоо сэтгэлээр ханддаг ажил хамтарч ажилладаг танд бас баярлалаа. За тэгэхээр одоо тун удахгүй бас эсэлтийн шалгалт эхлэх гээд тийм ээ. Орон даяар хүүхдүүд маань бол эсэлтийн шалгалтанд бэлтэж байна. За тэгэхээр энэ жилийн тухайд бол эсэлтийн шалгалт хугацааны хувьд бол 6 сарын 25-наас 29-ний хооронд Монгол орон даяар бол одоо явагдана. За тэгэхээр эсэлтийн шалгалт маань дуусаад 6 сарын 30-наас бол одоо их сургуулиуд дээр эсэлт авах тийм ээ хөтөлбөртэй оюут одоо суралцагч эсвэлхийн ажлууд маань бол эхэлж байгаа. Эсэлтийн шалгалтын тухайд бол энэ жилийн тухайд бол онцлог нь гэдэг ингүүл өмнө нь бол тийм ээ суурь хичээл 1-р шалгалтын дээр 2 хичээл 2-р шалгалтын дээр бол 2 хичээл байсан бол энэ жилээс бол одоо зарим онцлог хөтөлбөрүүд дээр 3 хичээлийг оруулж ирснээрээ бас онцлог байгаа. За энэ жилийн тухайд бол одоо боловсролын яамнаас гаргасан одоо суралцагч эсвэлгч журам дээр бол IT эсвэлгч журам дээр эсэлтийн шалгалтын босго оноог бол хэвээр хадгалъя гэдэг ийм зарчмыг бол барьсан байгаа. Тэгэхээр одоо эсэлтийн шалгалтын босго оноо бол Улаанбаатар хотын сургуулиуд 490, орон нутгийн сургуулиудад бол 430 гэдэг оноотойгоор бол одоо эсэлтийн шалгалт явагдах нэ. Сургуульд ажиллаж байгаа хувьд юу анзаардаг вэ? Маш сайн хүүхдүүд орж ирдэг. Тэгэхээр 800 онооноос доош ингээл жагсаагаал маш их өрсөлдөөнтэй орж ирдэг болов гэж боддгийг. Тийм байдал ажиглагддаг. Тийм, ер нь бол шинжилгээ ухааны технологийн их сургуулийн хэмжээнд бол мөн одоо боловсролын яамнаас баталсан оноог баримтлахаас гадна зарим одоо манай онцлог хөтөлбөрүүд дээр бол арай өндөр оноог бас тавьж өгдөг. Жишээлбэл одоо архитектур хөтөлбөр дээр жишээлбэл 550 гэдэг оноо байх жишээний тийм. За зарим одоо мөн нийгэмд эрэлттэй байгаа хөтөлбөрүүдээр бол бас арай өндөр оноонуудыг тавьж өгдөг. Босхийг нь. За яг нь ер нь бид нэр сүүлийн жилүүдийн дундаж оноонуудыг харахад бол эсэлтийн шалгалтын 1-р оноон дээр бол хүүхдүүд манай шүтээсийн дундаж бол нэг 590 орчим байна. 1-р шалгалтын хичээлийн шалгалтын оноог дундчлал эсэлж орж байгаа. 2-р хичээлийг харуул нэг 570 гэдэг оноо. Тэгэхээр харьцангуй бол шинжилгээ ухааны технологийн их сургуулиудад сургуульд бол өндөр оноотой хүүхдүүд орж ирдэг гэдэг нь бол энэ оноонуудаас л харагдаж байгаа. Саяхан надаас нөгөө шүтээсийн багш болохоор пэйжээр асуугаад байсан. Математик, физик хоёрын математикийн л өгсөн. Тэгсэн мөртлөө танаа сургуульд элсэж болох уу? 2 дахь шалгалт нь нийгэм бас англи хэл байгаа болох уу гэдэг чийсэн. Тэгээд одоо ингээд хичээлүүдээр нь задлаад өгвөл. За хичээлүүдээр нь задлаад өгөх юм бол манай шинжилгээ ухааны технологийн их сургуулийн баг бүх хөтөлбөрт гэж болно. За 1-р хичээлийн шалгалт нь математик, физик. За 2-р хичээлийн шалгалт нь нийгэм англи хэл байх юм бол манад бол орж ирэх бүрэн боломжтой. Тэгээ яг хүүхэд бид нэр яг 4 шалгалт өгөөч гэж ер нь бол зөвлөдөг. Ягаад тэгэхээр хүүхэд 4 шалгалтаа өгөөд бас нэлээд боломжийг өөртөө бий болгож байна гэсэн үг. Тэгээд энэ 4 шалгалтаас аль өндөр оноогоо одоо тооцоолоод ороод ирэх ийм боломжтой гэсэн үг. Шинжилгээ ухааны технологийн их сургуулийн хувьд энэ жилийн тухайд эсэлтийн журамдаа хэрхэн өөрчлөлт оруулсан? За тэгэхээр шинжилгээ ухааны технологийн их сургуулийн хэмжээнд бол боловсролын яамнаас гаргасан одоо эсэлтийн журмыг дагалдуулаад бид бол бас журмаа гаргадаг. За манай журмын тухайд бол мэдээж хэрэг энэ хичээлийн жилд одоо эсэх хөтөлбөр маань өөрчлөгдөж байгаа учраас бас нэмэгдэж байгаа учраас гэсэн үг. Дагаад эсэлтийн журам маань бас мэдээж нэлээд өөрчлөлтүүд орсон. За жишээлбэл манайх олон хэлбэрийн эсэлтийг бол одоо сүүлийн 3 жил маш идэвхтэйгээр одоо зохион байгуулж байна. Тэгэхээр энэ олон хэлбэрийн эсэлт маань бол 12 дугаар анги төгссөн хүүхдүүд маань манай бакалаврын үндсэн хөтөлбөрт элсэхээс гадна мөн одоо ажил хийдэг хүмүүст зориулсан эсэлтүүд бол бас байгаа. Өдрийн за мөн 30 нэмэх 3 гээд.
За жишээлбэл энийг бас жоохон онцлоод дэлгэрүүлээд ярих юм бол одоо 30 настай за тэгээд тухайн салбартаа 3 жил ажилласан, нийгмийн даатгалт төлсөн ийм хүмүүс маань бас манад эсэлтийн шалгалтгүйгээр орж ирэх ийм боломжийг бол бас салбарын яамнаас хангаж өгсөн. Тэгэхээр энэ хэлбэрийг бол бид бас маш их өргөн хүрээнд бол одоо хэрэгжүүлээд явж байна. За мөн одоо өмнө нь боловсралтай хүмүүс байна. Бас эсэлтийн шалгалт харгалзахгүйгээр одоо өөр хөтөлбөрөөрч гэдэг юм уу хөрвж суралцах ийм боломжууд байгаа. За гих мэт одоо олон хэлбэрүүд байгаа. За дээрээс нь байгууллагын захиалгатай хөтөлбөрүүд байна. За бас мэдээж нэлээд хэдэн жилийн өмнө одоо шүтээсийг төгссөн тийм ээ. Энэ хүмүүс маань техник технологи хөгжихийн хэрээр одоо бас буцаад одоо тухайн салбарынхаа шинэ одоо технологийн дэвшлигч гэдэг юм уу тийм ээ. Одоо үйлдвэрлэл нэвтрүүлэх ийм шаардлагууд үүсэж байгаа учраас дагсан одоо ийм сургалтуудыг бол байгуулгууд одоо авч бас боловсон хүчнүүдээ бол бас чадахжуулж байгаа ийм хэлбэрүүд бол бас байгаа. Бас асуусан юм байна надаас. Ер нь пэйжээр байнга асуугаад байдаг. Ямар хөтөлбөр дээр ичнээ эсвэл онлайн сургалтууд юу одоо хөтөлбөр байдгүй ямар мэргэжлүүдэргээ байнга асуудаг юм бэ? Тэгэхээр яг нь ер нь бол энэ томоохон одоо үйлдвэрүүд их манад одоо жишээлбэл хөтлийн цемент жохоо үйлдвэрч гэдэг тийм ээ цемент жохоо за дээрэс нь одоо бусад одоо энэ манай ТЭЦ 3 4 гэдэг энэ компаниуд байна эрчим хүчний салбарын чиглэлч гэдэг юм уу тийм ээ ингээд яг тухайлсан за одоо барилгын салбар байна за одоо мөн манай хүнс хөнгөн үйлдвэрлэл дизайны сургууль дээр явж байгаа нөгөө дунд сургуулийн одоо тийм ээ хоолны үдийн хоол хөтөлбөр дээр бас одоо энэ хоол зүйч бэлтгэж байгаа энэ сургалтууд байж гин гэд ялангуяа за одоо дээрэс нь сэтгэл судлал хөтөлбөр дээр байж гин тийм ээ за гих мэт одоо за одоо дээрэс нь сүүлд одоо манад гэхэд энэ улсын одоо энэ хэмжил зүйн газраас одоо бас санал тавьсан энэ улсын хэмжээнд одоо энэ хэмжил зүйн чиглэлээр 21 аймагт бас энэ мэрэгчлэлтэн бэлтгэх шаардлагатай байна энэ чиглэлийн одоо мэрэгчлэлтнүүдийг бас бүх төвшний одоо багжин дээр ажилладаг тийм энэ мэрэгчлэлтнүүдийг бэлтгэх шаардлагатай байна гэдэг ингээд юм сүүлийн үед бол бас захиалгат хөтөлбөрүүд их үүсэх юм хандлагууд бол бас байгаад байна. Дотоодын олон хөтөлбөр байдаг тийм шинжилгээ ухааны технологийн их сургууль дээр ямар хөтөлбөрүүд байна? За манай шинжилгээ ухааны технологийн их сургууль гадаадын бол 25 одоо хөтөлбөрөөр гадаадын ихтэй сургуулиудтай хамтран ажиллаж байна. За энэ хичээлийн жилд бид бас нэлээд одоо өндөр ахис дэвшилтэйгээр бас эсэлт авах гэж байна. За яагаад гэвэл энэ хичээлийн жилд гадаадын их сургуультай хамтарсан 10 хөтөлбөр нэмэгдсэн. Тэгэхээр нийт бол бид нар бүр 35 хөтөлбөрөөр эсэлт авахар зорж байна гэсэн үг. За энд бол өмнө нь бол одоо манайх тийм ээ юуны Японтой хамтарсан барилгын инженерчлэг хөтөлбөр Нагокогийн технологийн их сургуультай хамтарсан хөтөлбөр байсан. За механик инженерчлэг хөтөлбөр байна. Бас Нагокогийн технологийн их сургууль. За кибер аюулгүй байдал хөтөлбөр байна. Сунчин хааны их сургуультай хамтарсан. За Германтай хамтарсан бол бас Хайбергийн их сургуультай хамтарсан уул уурхай ашиглалтын технологи гээд 3 дээр нэмэх нь 2 гэдэг хөтөлбөр байсан. За яг ихэнхдээ бол манай хамтарсан хөтөлбөрүүд бол 2 дээр нэмэх нь 2 гэдэг одоо зарчмаар явагддаг. За энэ бол гадаадын ихтэй сургуультай одоо 2 сургуулийн дипломтой төгсдөг. 2 жил Монголдо, 2 жил одоо тухайн улстай суралцдаг гэсэн үг. За тэгээ манай их сургуулийн одоо тийм ээ манай гадаад хэлний сургуулийн багш нар бол гадаад хэлний одоо тэр хэлний шаардлагыг нь хангуулад за тухайн хүүхэд маань тухайн хөтөлбөртөө суралцах хэлний шаардлагаа хангасан тохиолдолд тухайн их сургуульд очиж одоо суралцдаг. За тэгээ мөн 2 улсын одоо 2 сургуулийн гэрээний дагуу тийм ээ засгийн газрын одоо бас бусад гэрээний дагуу одоо суралцдагаараа маш давуу талтай онцлогтой юм хөтөлбөрүүд бол байгаа. За энэ жилийн тухайд энэ нэмэгдэж байгаа 10 хөтөлбөр дээр одоо нэмээд ярих юм бол нийгмийн ажил хөтөлбөр байна, чусооны их сургуультай. За гадаад хэлний орчуулга хөтөлбөр байна. За Шанхай Автеврийн одоо сургуультай хамтарсан нано шинжилгээ ухааны инженерчлэг хөтөлбөр байна, электроникийн инженерчлэг хөтөлбөр байна гэдэг ингээд маш олон хөтөлбөрөөр бол бид хамтрах гэж байна. За хамтрахтаа бас мөн тухайн улсын одоо яг хэлний одоо тийм ээ шалгуураас гадна англи дээр хэрэгжүүлэх хөтөлбөрүүдийг бол одоо бид бас хамтрахыг зорж байна. За тэгэхээр жишээлбэл одоо энэ гадаад хэлний орчуулга хөтөлбөр чусооны их сургууль дээр бол англи хэлээр хамтарч одоо хэрэгжүүлж байна. Тэгэхээр хүүхдүүд маань англи хэлний шаардлага хангаад явна гэсэн үг. За мөн одоо материал судлал инженерчлэл хөтөлбөр дээр мөн англи дээр одоо хамтрахаар бас зорж байна. За мөн одоо нано шинжилгээ ухааны инженерчлэг хөтөлбөр дээр бас англи дээр одоо хэрэгжүүлнэ гэдэг ингээд зорж байна. За тэгээ нэгэнт одоо би англи дээр хэрэгжүүлэх хөтөлбөрийг ярьсны тухайд бол шинжилгээ ухааны технологийн их сургууль өнгөрөх 25-аас 26 оны хичээлийн жилд англи дээр хэрэгжүүлэх 6 хөтөлбөрийг бол бид нээсэн байгаа. За 100% англи хэл дээр явагдаж байгаа гэсэн үг.
За тэгэхээр манай сургуулийн одоо бас нэг онцлог давуу тал нь юу вэ нөхөр зэрэг манай энэ олон сайхан одоо эрдэмтэн багш нар маань гадаадад одоо ихэнх нь сургууль төгссөн. За тэгээд одоо мэдээж хэлний ур чадвар сайнаас гадна за одоо мэдээж хэрэг өөрийнх нь одоо тэр юу талдаа одоо өөрийнх нь одоо академик боловсрол талдаа бол бас маш сайн одоо юм мэрэгсэн багш нар маань хичээл зааж байна. За тэгээ энэ олон эрдэмтэн багш нарын бас нуруун дээр энэ хөтөлбөрүүдийг одоо авч явж Монгол улсын одоо ирээдүйн энэ сайхан инженерүүдийг бэлдэж байгаа учраас бид бас багш нараараа одоо бахарахгүй байхын аргагүй. За тэгэхээр ялангуяа англи дээр хэрэгжүүлж байгаа хөтөлбөр дээр 100% манай шинжлэх ухааны технологийн их сургуулийн багш нар хичээл зааж байна. За тэгээ бид нар энэ 25-26 оны хичээлийн жилд бол 6 хөтөлбөр дээр 80 гаруй одоо Монгол оюутны эхний ээлжинд элсүүлэн аваад тэгээд туршилтын журмаар гэж бас хэлж болж байна. Эхлээд бол яг хөө Монгол оюутнуудаа бид нар энэ 6 хөтөлбөрөөр бол хэрэгжүүлсэн. За харин одоо 26-аас 27 оны хичээлийн жилд бол тухайн энэ 6 хөтөлбөр дээр гадаад оюутныг элсүүлэн авахаар одоо вебсайтын хөгжүүлэлт хийгээд тэгээд бас энэ вебсайтаа хөгжүүлээд ингээд эсэлт авахд одоо бас бэлэн болсон байгаа. Тэгээ үүнийг дуулахад бас таатай байна. Баяр хүргэе. За баярлалаа. Тэргүүлэх эргэлттэй чиглэлийн хөтөлбөр байдаг шүү дээ, тий. Энэ талаар жишээлбэл тэр бүр мэддэггүй хөтөлбөрүүд бас байдаг шүү дээ хүмүүс тий. Бараг эсвэл ийм хөтөлбөр таанд байдаг юм уу гэж асуудаг шүү дээ. Тэгэхээр ямар хөтөлбөрүүд байдаг вэ яг тэн дээр? За тэгэхээр шинжлэх ухааны технологийн их сургууль бол бакалаврын 110 гаруй хөтөлбөр. За одоо бараг 115 6. За докторийн, магистрийн гэдэг ингээд нийлээд 300 орчим хөтөлбөрийг бол хэрэгжүүлж байна. За үүнээс тэргүүлэх чиглэл нь бол манай бакалаврын хөтөлбөрийн 43%-ийг эрэлттэй чиглэл нь бол 11%ийг эзэлж байгаа. За тэгэхээр би юуны өмнө бас энэ 21 аймагаас бас тийм ээ орон нутгаас хүмүүс маань сонсож байгаа ээж аауд, эмээ өвөөнөр сонсож байгаа учраас энэ дээр бас нэлээд сайн ойлголтыг өгье гэж бас зорилоо. За тэгэхээр тэргүүлэх чиглэлийн хөтөлбөр гэж юу вэ гэдэг зүйлийг бас нэг жоохон тайлбарлаад өгчий гэж бодож байна. За тэргүүлэх чиглэлийн хөтөлбөр гэдэг бол Монгол улсад одоо тийм ээ хөгжлийн тэргүүлэх чиглэл болгон баримталж байгаа тэр одоо чиглэлийг дагаж одоо гарч ирж байгаа хөтөлбөрүүд гэсэн үг. Тэгэхээр Монгол улс одоо тэргүүлэх чиглэлдээ энэ салбарыг дагуулж хөгжүүлнэ гэж заасан байгаа учраас тэр чиглэлийг дагаж гарч ирж байгаа хөтөлбөр гэсэн үг. За эрэлттэй чиглэлийн хөтөлбөр гэдэг бол ажлын байран дээр одоо тухайн мэрэгжилтэнд нэн шаардлагатай байгаа тухайн хөтөлбөрүүдээр одоо юу яана одоо мэрэгжилтэн бэлтгэх гэж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ хоёр чиглэл бол хоёулаа л одоо манад бол хэрэгтэй. За нэг нь бол эрэлттэй чиглэлээр хүүхдүүд маань одоо суралцаа төгссөн тохиолдолд ажлын байр бэлэн байх нь тэргүүлэх чиглэлээр бол тухайн хөтөлбөрүүдээр суралцж байгаа тохиолдол одоо бас л ялгаа авахгүй тэргүүлэх салбарыг дагаад тухайн ажлын байран дээр ажиллаад явна гэсэн үг. За тэгэхээр манай одоо салбарын яамнаас бол одоо энэ чиглэлийг бас маш сайн дэмжиж ажилладаг. За одоогийн одоо манай энэ боловсролын сайд одоо 3 жилийн өмнө тийм ээ энэ тэргүүлэх эрэлттэй чиглэлийн хөтөлбөрөөр хүүхэд суралцах байгаа тохиолдолд нэгдүгээр хичээлийн нөгөө хоёр шалгалт байгаа шүү дээ. Тэрийг нь хоёулан одоо хангалттай өгсөн тохиолдолд хоёрдугаар шалгалтанд тооцож болно гэдэг. Энэ бол бас тэргүүлэх эрэлттэй чиглэлээр суралцж байгаа хүүхд суралцах гэж байгаа тийм ээ. Эсэж орж байгаа хүүхдүүд бол маш том боломжийг бий болгож өгсөн. За тэгэхээр энэ жил бол бас сайд маань бас энэ чиглэлийнхаа тушаалыг гаргалаа. За тэгэхээр шүтээст одоо тэргүүлэх эрэлттэй чиглэлээр суралцж байгаа хүүхдийн хувьд бол нэгдүгээр хичээлийн шалгалт буюу математик, физик хоёроо амжилттай өгчих юм бол нэгийг нь нэгдүгээр шалгалтын дээр математикаа тооцоолаад хоёрдугаар хичээл буюу тэр физикийн шууд хойшоогоо юун дээр хоёрдугаар хичээл дээр тооцоолох боломжтой гэсэн үг. Энэ бол хүүхдүүдэд маш том боломжийг тий бүрдүүлж өгдөг ийм одоо бас зүйл залт байгаа. Шинжлэх ухааны технологийн сургуулийн багш нарын хувьд бидний хувьд ирээдүйд Монголыг авч явах шилдэг инженерүүд одоо бидний гар дээрээс гарч байгаа. Одоо шилбэл Монголын дүүгийн хичээлд би ач холбогдол өгдөг. Ягаад бол эх оронч үзэлтэй инженерүүд миний гар дээрээс гарна гэдэг хичээлээ сонирхолтой заахыг хичээдэг. Тэгэхээр ерөн шүтээс төгссөн одоо боловсон хүчрүүндийн хувьд сэтгэл хангалуун байдгүй. Одоо эргээд харахад Монголын бүх одоо салбаруудад ажиллаж байгаа шүү дээ манай хүүхдүүд те. Тэн дээрс хэрэг сэтгэл хангалуун байдаг бай. Ер нь бол маш сэтгэл хангалуун байдаг гэж бол бас үнэхээр сургуулиа одоо тийм бахархалтайгаар хэлмээр байна. За яагаад тэгэхээр шүтээсийг төгсөгчдийн 85% орчим хувь нь бол одоо ажлын байран дээр шууд яг мэргэжлэрээ ажиллаж гин гэсэн ийм судалгаа байна. За тэгээд мөн одоо Монгол улсын төсвийн одоо томоохон тийм ээ хувийг бүрдүүлж байгаа энэ томоохон компаниудад бол манай төгсөгч нар ажиллаж байна. За оюутлагоогоос ахуулаад одоо
бүх л компаниудад тийм ээ MCS, Mobicom, Unity, Эрдэнэтийн GOG гэдэг ингээд энэ бүх компаниудад бол ажиллаж байгаа төгсөгчдөр бол бид бол бахархдаг. За нөгөө талаас бол ийм одоо ур чадвартай инженеруудыг бэлтгэн гаргаж байгаа багш нарын маань бас нүрийн хөдөлмөр. За жишээлбэл шинжилгээ технологийн их сургууль бол сүүлийн одоо жилүүдэд хөтөлбөрийн шинжилгээг бол одоо маш сайн хийж байна. За энэ хөтөлбөрийн шинжилгээний цаана бол мэдээч хэрэг томоохон баг ажиллаж байгаа. Тэгэхээр манай бүрэлдэхүүн сургууль дээр байдаг хөтөлбөрийн дид хороо тийм ээ. За мөн одоо хөтөлбөрийн ерөнхий хороо гэдэг энэ хороодууд дээр манай одоо профессор багш нар мэдээж ажиллаж байгаа. За тэгэхээр энд бол бидний хамгийн гол зориод байгаа онцлог нь юу вэ гэхээр зэрэг энэ шүтээс төгсөгчийн чадамжийн хэв шинж гэдэг ийм 13 хэв шинжийг тодорхойлсон байдаг. За энд мэдээж хэрэг тухайн төгсөгчийн багаар ажиллах чадвараас ахуулаад тийм ээ. За одоо нөгөө сүүлийн үед яриад байгаа зөөлөн ур чадварыг бол маш сайн одоо хөгжүүлэхийг бас зорж байна. Тэгэхээр таны хувьд бол бас нөгөө Монголын түүхийн хичээлээр тийм ээ манай ялангуяа шүтээсийн нийгэм хүмүүлийн сургуулийн багш нар маань бол тийм ээ энэ зөөлөн ур чадварыг эзэмшсэн инженеруудыг бэлтгэхэд бол хамгийн их одоо хүчин зүтгэл гаргаж байгаа. За тэгэхээр манай энэ бүрэлдэхүүн энэ 10 сургууль дотроо тийм ээ аль л одоо чиглэлийн багш нар энэ хөтөлбөрт ямар оролцоотойгоор оролцож байж тэр одоо 13 хэв шинжийг одоо бий болгосон энэ төгсөгчдийг бид бэлтгэн гаргах вэ гэдэг дээр бол одоо хамгийн их ач холбогдол өгж ажиллаж байгаа. За мөн эргээд хөтөлбөрт маань одоо хамтарч ажилладаг энэ одоо хүчин зүйл бас одоо оролцогч талууд маань бол хамтрагч байгууллагууд байдаг. Тэгэхээр энэ байгууллагууд бол манай одоо энэ диплом хамгаалах процесс болон дипломын сэдв сонгох тийм ээ энэ дипломын сэдвийг хэрхэн цаашаа инновацийн бүтээгдэхүүн болгож одоо ажиллах вэ гэдэгт бол сүүлийн жилүүд бол компаниуд маш их хамтран ажиллаж байна. За тэгээ энэ хүрээнд бас танаа төгсөгч нарын одоо энэ хэв шинжийг энэ ур чадварыг илүү хөгжүүлээч гэдэг дээр санаа оноогоо өгөөд ингээд хөтөлбөр сайжруулалтанд бол маш олон талын одоо оролцоотойгоор хамтарч ажиллаж байгаа учраас бид аль болох л одоо маш сайн одоо ур чадвартай өндөр ур чадвартай инженеруудыг бол одоо бэлтгэн гаргаж одоо тийм ээ өгөх сэтгэл хангалагч талд тийм нөгөө талд одоо энэ дээрээ бол бид сэтгэл хангалуун байгаа. Тэгэхэн бид нар томоохон 3 үзэсгэлэн дээр ажиллалаа тийм үйлдвэрч навлал Бишнэл Экспо төв талбай дээр тийм тэгээ энэ том үзэсгэлэн дээр шүтээс ямар оролцоотой оролцсон ер нь хүмүүс аль талаас нь илүү сонирхож байна. За тэгэхээр мэдээч нөгөө томоохон үзэсгэлэн экспонуудад тухайн сургуулиуд маань оролцож бас бид бол оролцоогоо хангах бол үүрэгтэй. За нөгөө талдаа бол мэдээч хэрэг энэ сүүлийн одоо жилүүдэд гэдэг юм уу ялангуяа одоо энэ жилээс бас энэ салбарын яам маань бас энэ оролцогч харьяа байгууллагуудаа одоо оролцуулаад тийм ээ нээлттэй хаалганы өдөрлөг бас зохион байгууллаа. Энд бол боловсролын ерөнхий газар, боловсролын зээлийн сан, боловсролын үнэлгээний төв. За тэгээд мөн одоо манай одоо Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа тийм ээ хувийн болон одоо мөн одоо төрийн хвшлийн одоо ихтэй сургуулиуд ингээ бүгд оролцлоо л доо. За тэгээ энэ ер нь экспоны давуу талыг бид бол одоо юу гэж хардаг вэ гэхээр зэрэг энд бол ерөөсөө бүх одоо нэг цэг дээрээс тийм ээ бүх үйлчлэгийг авах. За тэгээд энд одоо ямар хөтөлбөрүүд мэрэгчлэлтэн бэлтээд байгаа гэдэгтэр энд бол эцэг эхчүүд бас маш их дуртай сэтгэл хангалуун байдаг гэж хардаг. Яагаад гэвэл энд бол хүүхдүүд өвөө эмээнаараа дагуулсан, ээж аваа дагуулсан, ангийн багш нь тийм ээ бүх ангиа хүүхдүүдээ ингээ бүр ангиар нь авчраад тэгээ бүх хөтөлбөр дээр дэлгэрэнгүй тайлбаруудыг аваад ялангуяа энд бол бид манай одоо бүрэлдэхүүн 10 сургууль за дээрээс нь шүтээсийн орон нутгийн одоо 3 сургууль байгаа тийм ээ. Энэ сургуулиуд манаас ирж оролцдог. Тэгээ үүгээр бол бас их давуу. Тэгээ бид бол энд зөвхөн одоо эсэлтэн дээр хөтөлбөр сурталчилгаас гадна манай одоо яг энэ инновацийн бүтээгдэхүүнүүд за дээрээс нь манай багш нарын бүтээлүүдийг бол одоо танилцуулж ингэж ажилтгаар бол их давуу талтай их ач холбогдолтой гэж хардаг. За манад бол сая давхарцсан тоогоор бид бараг 20,000 гаруй одоо хүүхдүүдэд үйлчилсэн байна. Тэгээ энийг бол бид нөгөө манай тараах материал болно тийм ээ. Бусад одоо юунуудаар бол харж байгаа. Ерхэдээ маш их давуу талтай юм үр өгөөчтэй үзэсгэлэн болдог гэж хардаг. Би өөрөө бас Бишнэл Экспо дээр очиж ажиллаад бас төв талбай дээр ажилласан. Тэгэд харахад бол мэрэгжлийн чиг баримж байгаа баг эндээс авч байгаа юм болов уу гэж харсан. Жишээлбэл манайх нийгэм хүмүүлийн сургуулийн сэтгэл судлалын тест дээр хүүхдүүд аюулхаа ороод байсан шүү дээ тийм. Тэгэхээр энэ ийм онцлог юмнууд байд юм байна гэл. Тэгээд тэр манай шүтээсэн космгийн хүүхдүүд шүү дээ. Тэр аюу хөөрх юм л шүү дээ. Тэгээд нарын урлагийн тоглолтын хүүхдүүд ямар хөөрх гэл бодож илаа. Тэгээд би ч айл бүх одоо гуйсан бүх сургууль дээр нь л бас аминдаа сурчлагаа хийж өгч байгаа юм чинь. Тэгээд энэ бол их өр өгөөчтэй ажил юм байна да энэ үзэсгэлэнгүүд тий. Жишээл бол улам далаацтай болсон байл.
Тийм. Чи 2 жилийн өмнө үзчихсэн шүү дээ. Тэгэхэд одоо маш өндөр дагаас тавсан байна. Тэгэл бас баярлжлаа. Ялангуяа энэ нөгөө Талбайн Экспо бол бүр 3 өдөр зохион байгуулагдсан. Тэгэхээр энэ бол бүр их массыг хамарсан. Тэгээд нөгөө 4 дахь өдрөөс эхэл зохион байгуулад тэгээд нөгөө амралтын өдрүүдийг ингээд дамнуулаад зохион байгуулчихаар ээж аавууд бас оролцоод их тийм үр өгөөчтэй. Тэгээд би бас нэгэнт ингээд манай нөгөө бүрэлдэхүүн сургуулийг ярьж байгаагийн хувьд за мэдээж хэрэг засгийн газрын бодлого нөгөө төвлөрлийг сааруулах тийм ээ. Бодлогын хүрээнд манай бол одоо шүтээс шинжилгээ технологийн их сургууль бол бас орон нутгийн сургуулиуд Эрдэнэ цогцлбор их сургууль байна. За тэгээд мөн Дархан тийм ээ манай салбар. За дээрээс нь Өмнөговийн технологийн дээд сургууль байна тийм ээ. За сая мөн таны яриад байгаа манай шүтээсийн Косин одоо Япон загварын тийм ээ Косин. За 4 хөтөлбөрөөр бас эсэлт авч байгаа. За тэгээд одоо энэ дотор нь бас нэлээд дэлгэрүүлээд ирэх юм бол барилгын инженерчлэл, цахилгааны инженерчлэл, механик инженерчлэл, програм хангамжийн инженерчлэгийн хөтөлбөр бас эсэлт авдаг. Тэгэхээр хүүхдүүдийг бол 9-р анги төгсөө шалгалт өгөөд 10-р ангиас ороод 5 жилээр одоо бас инженерийг бол одоо бэлтгэдэг ийм сургууль байгаа. За мэдээж Япон хэл дээр бас хөтөлбөр нь хэрэгжиж байгаа тийм ээ. Япон хэлийг зохих төвшөнд үзүүлээ шаардлагыг хангуулад бас хэлний шаардлагыг хангуулад хүүхдүүд нь бас Японд дадлага хийж байгаа. За манай шүтээсийн харьяа бас юу байгаа? Ахлах сургууль байгаа. Бас мөн одоо нэлээ эрэлттэй. Энэ бол ингээд нөгөө манай ахлах сургуулийн бас зарчим бол нөгөө ахлах сургуульд маань хүүхдүүд инженер болох хүүхдүүд нь бас 10 дугаар ангиасаа эхэл суралцаад 12 дугаар ангиа төгсөхдөө бол шууд манай шүтээс рүү тийм ээ эслийн шалгалтын босго оноо ангасан тохиолдолд шинжилгээ технологийн их сургууль руугаа шууд одоо бас нөгөө юу яалаа эрен таргалцахгүйгээр одоо хөтөлбөрөө сонгох ийм болоор тий сонгодог энэ бол бас манай шүтээсийн ахлах сургуульд одоо суралцсны бас давуу тал. За дээрээс нь манай шүтээсийн багш нар энэ Косин бол ахлах сургууль руугаас хичээл заадаг. Энэ бол бас маш их үр өгөөчтэй гэж удаа сардаг. Эргээд ахлах сургуульд суралцсан хүүхдүүд маань бол хичээлээ бас их сургуультай ороод оюутан болж ороод дүүцүүлдэг юм бас тодорхой хэмжээний нэмээ хичээлүүдийг дүүцүүлдэг юм нөгөө юун дээр хуулийн дээр байгаа боловсролын хуулийн дээр байгаа үндэсний мэргэжлийн шатлсан бүтцийг бас ингэж манайх хэрэгжүүлж барьж явж байгаа юм сургууль байгаа. За мөн Өмнөговийн сургууль дээр бол энэ жил одоо анх бол юуны хамгаалалтын сайдын санаачлагаар бол энэ сургууль байгуулагдчихсэн. За төвлөрлийг сааруулах бодлогын хүрээнд тийм ээ. Тэгээ энэ жил бол сургууль маань бол одоо анхны төгсөлтөө хийх гэж байна. Энэ бол бас маш их баяр түүл явдал болох байх гэж одоо харж байна. За мөн одоо энэ жилийн одоо төгсөлт рүү хоёлаа яриад явчлаа тийм ээ. За тэгэхээр одоо энэ жил бол бас юуны газрын засны инженерчлэгийн хөтөлбөр дээр бас анхны төгсөлт хийх гэж байна. За энэ маань бол одоо нөгөө газрын засны боловсруулах үйлдвэртэй холбоотой салбарын яамнаас манад бол бас энэ бол бүр захиалгатай хөтөлбөрөөс энэ чиглэлийн инженерүүдийг бэлтгэж өгөөч гэдэг. За тэгэхээр энэ одоо яг одоо тэр салбарын яамнаас нь бол одоо хүүхдүүдэд бас тэтгэлгийг олгоод за тэгээд газрын тос боловсруулах үйлдвэр дээр бол одоогийн байдлаар 300 инженер одоо бүр ажиллах хүчин хэрэгтэй байгаа гэдэг ийм одоо бүр захиалга байгаа. Тэгэхээр шүтээсийн хувьд бол энэ жил бол одоо анхны төгсөлтөө хийгээд эхний одоо инженерүүдийг ажлын байран дээр бэлэн болгож гаргаж өгч байна гэсэн үг тийм. Гоё юм те би ч Өмнөговийн анхны багш шүү дээ. Тийм. Ганцаараа бүр хамгийн түрүүнд очсон шүү дээ. Ихтэй сургуулиудтай ч юм хамтарсан олон төсөлбөрүүдээс гадна дотоодын бас нэлээдгүй төслүүд байдаг, хөтөлбөрүүд байдаг манайд тий. Тэр талаараа. За тэгэхээр нөгөө дотоодын хамтарсан хөтөлбөрийн тухайд бол манайх орон нутгийн сургуулиудтайгаа нэлээд бас хамтарсан хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. За тэгэхээр манай Дархан Эрдэнэт Өмнөговь 3-тай бид манайх бол бас одоогийн байдлаар бол нэг 20-од хөтөлбөртөр бол бас хамтарч хэрэгжүүлж байна. За тэгэхээр энэ орон нутгийн сургуультай хамтарсан хөтөлбөрийн онцлог давуу тал нь юу вэ гэхээр зэрэг 1 дээр нэмэх нь 3, 2 дээр нэмэх нь 2 гэсэн бас хэлбэрүүд байна. Тэгэхээр эхний жилдээ орон нутгтаа юм суралцаад эсвэл 2 жилдээ суралцаа тийм ээ. Тэгээ Улаанбаатар хотынхаа сургуульд ирж суралцах. Тэгээ яг ер нь ингээд сүүлийн жилүүдэд хараад байхад хүүхдүүд бол нэг бас Улаанбаатар хот руу бас айхтар тэмүүлэх зүйл нь бол харьцангуй гайгүй болсон байна. Ялангуяа манай орон нутгийн сургуулийн хөтөлбөрүүдээр харж байхад гэр нь тэнд байдаг хүүхдүүдийн хувьд бол орон нутгтаа суралцаад ээж аавынхаа хажуу суралцаад бас нэг оюутан болох юугаа аваад тийм ээ чиглэлээ аваад тэгээд наашаага дараагийн жилүүдэд суралцж байгаа. За тэгээ манай багш нарын тухайд бол бас орон нутгийн сургуулиуд руугаа бас явж модуль байдлаар сургалтыг зохион байгуулдаг. Тэгэхээр бол ер нь шүтээсийн
одоо бүрэлдэхүүн харьяа сургуулиуд бол хоорондоо хөтөлбөр дамжуулах, хөтөлбөрөө хамтрах, багшаа солилцох гэдэг энэ олон хэлбэрүүд. Тэгэхээр яг одоо манай Улаанбаатар хотод байгаа хөтөлбөрүүд бол орон нутагт яг одоо тэр чигээрээ за сурах хүчиг сургалтын хэрэглэгдэхүүн бүх юм нь одоо тэндээ. За мэдээж одоо лаборатори юмнууд нь бас яг одоо бид нэр төвөөсөө бас лабораториуд дамжуулж өгөх тийм ээ. Энэ ажлууд бол сүүлийн жилүүдэд маш их эрчимтэй хийгдсэн. Тэгэхээр энэ бүх боломжууд бол одоо манай хөтөлбөр дээр бол нэгдсэн байгаа гэсэн үг. За тэгээ би нөгөө хөтөлбөр гэж яриад хахаар хүмүүс манаас заримнаас гайхаж байгаа. Нөгөө мэрэгжил гэдэг зүйл маань цаана хөтөлбөр гэдэг нэршлэр явж байгаа шүү гэдэг зүйлийг бас тодруулж хэлье. Тэнэш мэрэгжил яриад байгаа шүү. Мэрэгжил яриад байгаа гэхгүй. Йоо өмнө говь дээр багшилж ирсний хувьд анхны багш нь болж ирсний хувьд тэнд чинь тэр хавийн аймагуудын хүүхдүүд очт юм байлээ. Бас Улаанбаатараас тэр битэл ах дүүн байдаг гэд очижсэн. Тэр их давуу тал байсан. Би бас нөгөө дархан эрдэнэтэйс нэвтрүүлэг хийсэн шүү дээ. Нөгөө ойн жилгээл 2 бид хоёр чинь 5 баримтат кино ихтэй тэдний сургуулиуд дээр очсон дархан их гоё таалагдсан. Тэгээд энэ төвчээнд ингээд энд хичээл зааж одоо нэг хэдхэн жил болоод тэтгэврт гарах байлгүй дарханд ч юм уу тэр гоё сургуулиуд дээр очиж ажиллах юмсаа гэж бодсон шүү дээ. Бас багш нарт ч гэсэн тэнд өдөр нутагт ажилламаар юм байлээ. Амьдрамаар ч юм шиг санагдсан шүү дээ. Гоё сургуулиуд байлээ шүү дээ манай. Тий. Тэгээд хүмүүст яхад тий. Тийм. Тэгээ яг сүүлийн жилүүдэд бас ажиллаж байхад нэг ийм зүйл байгаад тах шүү. Нөгөө их хотчлтыг дагсан тий энэ чимээ шуугааны бохирдолч гэдэг юм уу? Дуу чимээний хөрсний бохирдол, агаарын бохирдол тий. Энэ бүхнээс бас хүмүүс бас нэлийн зайлсхийгээд ялангуяа бүр орон нутгийн сургуульд суралцах хүүхдүүдийн тоо бол бас нэмэгдээд байна. Дээрээс нь бас магадгүй явж багшлах багш нар ч гэсэн бас ийм хүсэлтэй ирэн тийм хүмүүс мэрсэр байгаад тах шүү. Тэгэхээр ер нь бол бас тийм боломжууд бол байгаа. Их сургуулиудад бас орон нутгаа ялангуяа үйлдвэрлэлийн оройныг дагаад томоохон үйлдвэрийг дагж нэг сургуулиуд ялангуяа манай энэ хөтөлбөрүүд бол хэрэгжиж байгаараа бас их давуу талтай. Тэгэхээр ийм онцлогуд бол бас байгаа. За баахан хөтөлбөр яриад тэгээд энэ бол мэрэгжил гэдгийг бас хүмүүс ойлгоосаа гэж хэлчихсэн тий. За ер нь элсэл тариа багтаа ч юм уу эцэг эхчүүд сайн мэддгүй хүүхдүүд сайн мэдхгүй байгаа ямар хөтөлбөрүүд байгаа. Тийм хөтөлбөрүүд байгаа юу? Ер нь бол байгаа. Манайх бол ингээд одоо нэг ер нь статистик тоо баримтуудыг их гаргадаг. За яг өмнө одоогоос нэг хэдэн жилийн өмнө ч гэдэг юм уу хүмүүс одоо тийм ээ байгалийн ухааны хүүхдүүд их сонирхгүй байгаад байна. За ер нь Монгол улс даяараа энэ эдийн засагч гэдэг юм уу тийм ээ хуульч гэдэг юм уу болох чиглэл их байгаад байна гэж бол нэг хэсэг бол бас байсан тийм хандлагууд бол байсан. За тэгээд сүүлийн жилүүдэд бол хараа харж байхад энэ салбарын яс яамнаас гаргасан юм бэлээ. Ер нь эх 5 жилд бол нэг 40 мянга орчим инженер техникийн ажилтан Монгол улсад бол хэрэгтэй байна гэд. За тэгэхээр бид бас сүүлийн энэ статистик тоо мэдээгээ, эсэлтийн тоо мэдээгээ жил болгон прогноз юмнуудаа хараад явж байхад бол ер нь энэ барилга байгууламж, дид бүтцийн салбар, за мэдээлэл холбооны салбарч гэдэг юм уу. Энэ салбарууд дээр бол ер нь эсэлтийн тоо бол бүр харьцангуйгаар нэмэгдсэн. Тийм нэлээд хэдэн пунктээр өссөн юм бол юунууд бол байлээ. Ер нь одоо хүмүүсийн хандлага тийм ээ бас инженер болохын чиглэлийг бол ер нь сонирхож байгаа юм байна гэдэг зүйл нь бол манайд харагдаж байгаа. Ер нь эсэлтийн тооч гэсэн нэмэгдэж байгаа. Бид нэр өнгөрөх хичээлийн жилд бол нэг 50000 гаруй бас эсэлтийг авсан байна. Тэгэхээр энэ бол бас нэлээд өссөн үзүүлэлт бол манай тэр эсэлтийн одоо хувь хэмжээ бараг 14-5%-аар нэмэгдсэн юм дүр зураг бол харагдаж байна. Цаашдаа бол бид нар юу гэж харж байгаа нэхэр зэрэг энэ Монгол улсуудын томоохон бас төслүүд явах юм. Тэг чиг хандлагатай байгаад байна. Үйлдвэрлэл бүтээн байгуулалтууд бас их явагдаж байна. Тэгэхээр энд бол бас дагсан одоо энэ салбарт хөгжих юм хандлага харагдаж байгаа учраас энийг сонирхох хүүхдүүдийн тоо бас нэмэгдэх байхаа гэж одоо бас найдаж байгаа. За ер нь бол ингээд хүүхдүүд маань эцэг эхчүүд маань хараахан мэдэхгүй байгаа хэрнээ тэргүүл хэрэлтэй чиглэлд орцсон байгаа ийм одоо хөтөлбөрүүд эсвэл бага аваад байгаа хөтөлбөрүүд бол бас байгаад байна. Энэ бол нөгөө мэдэж оржихгүй байгаатай л холбоотой гэж бид харж байгаа. За жишээлбэл одоо хийн инженерчлэг хөтөлбөр байна. За дээрэс нь манай энэ хэрэглээний шижил ухааны сургуулийн газрын сүнсний боловсруулалтын технологи гэдэг хөтөлбөр байна. Нүүрсний боловсруулалтын технологи гэдэг хөтөлбөр байна. За дээрэс нь ус хангамж ариутгах татварга гэх хөтөлбөр байна. За ялангуяа одоо энэ зүүн аймагуд руу ус татах тийм ээ энэ усны нөөцийг одоо хэрхэн бүрдүүлж энэ одоо чиглэлд одоо хөгжих энэ хөтөлбөр маань одоо бас байж байна. За тэгээд түрүүгийн миний хэлсэн газрын сүнсний инженерчлэг хөтөлбөр төр одоо бүр энэ томоохон үйлдвэр баригдахтай холбоотой мэрэгчлэтнүүд нь зайлшгүй одоо бэлтгэгдэх шаардлагатай байдаг. Тэгэхээр энийг бид бол дотооддоо л одоо
бэлтгэн шүү дээ. Тэгэхээр энд чиглэлд бас одоо мэдэж орж ирэх ийм одоо шаардлагууд байна. Тэгээд нэлээ одоо арьс боловсруулалтын технологи, мод боловсруулах технологи гэдэг ингээ хөтөлбөрүүд байж байна. Тэгэхээр энэ хөтөлбөрүүд дээр бол бас эсэж орж ирсоо гэж одоо хүсэж байгаа. За тэгээд энэ одоо миний одоо хамгийн том зарын чанартай нэг зүйл хэлэхэд бол 6 сарын 30-нд шинжлэх ухааны технологийн их сургууль дээр бол орон даяар ур чадварын шалгалт зохион байгуулагдаж байна. Тэгэхээр манай шүтээс бол ур чадварын шалгалтыг одоо Монгол Улсад зохион байгуулах дээр нэлээд онцлогтой. Манайх чинь ур чадвартай 6 хөтөлбөртэй үйлдвэрлэлийн дизайн, интерьер дизайн, график дизайн, архитектур гэдэг тийм ээ бас. За үүн дээр энэ жил бол бас эсэлтийн шалгалтын нэг онцлог дээр нэмэгдээд энэ манай нийгэм хүмүүнлэгийн сургуулийн аялал жуулчлал хөтөлбөр дээр бол ур чадварын шалгалт бас нэмэгдэж орж ирсэн байгаа. Тэгэхээр хүүхдүүд маань бол одоо битүүрийн яриаг бас сонсоод ур чадварын шалгалтыг зохион байгуулах нэ 6 сарын 30-ны өдөр гэдэг зараа бас мэдээд аваасаа гэж бодож байна. За тэгээ манай оюут эсвэл веб маань бол нэгдсэн байгаа. 5 сарын 30-ны өдөр нэгдсэн. Одоо хүүхдүүд маань бол дурын 8 хөтөлбөрийг сонгоод тэгээд бүртгүүлээд за тэгээ эсэлтийн шалгалтаа өгсөний дараагаар манай тэр ирэмбэр жагсна гэсэн үг. За тэгээ хөтөлбөр сонголтын үйл ажиллагаа бол тэгээд одоо эхлэх нэ. Шинжлэх ухааны технологийн их сургууль гэхээр маш том айл. Тэгээд энэ сургуулийн эд эсэнд бид болоод ингээд сууж гин. Тэгээд маш олон шилдэг боловсон хүчнүүд манахаас төгсөн гарч байгаа. Тэгээ ер нь бол сургалтын бодлого зохицуулалтын албаны даргын хувьд хариуцлагатайгаар ингээд бүх ажлаа мэддгийн хувьд ирээдүйн шүтээсийг өнгө төрхийг хэрхэн тодорхойлж байна вэ? За их сайхан асуулт байна. Тэгээ манай шүтээс бол одоогийн байдлаар одоо 700 гаруй багштай. За тэгээ 16-7 мянга орчим одоо оюутантай. За мөн одоо бид бол одоо өнгөрөгч 65 жилийн одоо хугацаанд 100 гаруй мянган төгсөгчдийг бол инженерүүдийг Монгол улсад бэлтгэн гаргасан байна. Тэгэхээр мэдээж хэрэг Монгол улсын ирээдүйн хөгжлийг бол инженерүүд авч явна гэж бид бол хардаг. Тэгэхээр энэ бол шүтээсийн одоо ирээдүйн хамгийн том өнгө төрх. Тэгэхээр аль болох бид одоо маш чанартай хөтөлбөрөөр чанартай одоо төгсөгчийг бэлтгэн гаргах юм үүргээ бол бид Монгол улсад оруулж байгаа хувь нэмэр буюу одоо манай шүтээсийн ирээдүйн өнгө төрх гэж бол одоо харж тодорхойлж байгаа. 700 багшийн нэгийнх нь хувьд бид нар ч бас одоо ирээдүйн Монголын хөгжилд төв нэмэр оруулж байгаа гэж хэлж болохоор байгаа тийм ээ. За баярлалаа. Өнөөдрийн их түүхэн жимэр подкастын зочин амирт шинжлэх ухааны технологийн их сургуулийн сургалтын бодлого зохицуулалтын албаны дарга доктор Мягмарын Эрдэнэтбие явагш урагдлаа. Баярлалаа танд. Баярлалаа.